Минь дөрөд ирсэн аа. Ана намайг уучлаарай, би жоох удаан тоглолчлоо. Минь дээшээ суу. Оо, сайн ах юм дөө. Аа, сайн хүнтэй байсан юм уу? Оо, миний ээж дүүтэйг ямар гоё ярьцсан юм бэ? Манай ээж ног ингэж ороод ирэхээр алдан үсэж тах юм дөө. Гойсоод ах юу ах вэ? Дандаа л ингэж гоё ярьцдаг шүү дээ миний дүү. Дандаа. Ана би ирлээ. Чүмээ одоо хаавар золбонтой яваад байгаа юм бэ үе? Аа? Гэр орон гэж байна уу? Ана би ард мэдлсэн шүү. Дээрхэд гэр цэвэрлсэн байгаарэ би гарлаа мэдүү. Эрт ирээрээ өөрөө золбонд юм шиг өөр хүртэл үүрэтг яваад өгд юм биш. Миний дөө гадаа тоглоо үйлсэн үү? Их чин дортой хоолыг нь хийсэн. Цэвэн. Миний ярьж өста мундаг юм аа. Мундагсаад ах юу ах вэ яриа? Их чин дандаа дуртай хоолыг нь хийж өгдөг тий. Үгүй. Э? Тий. Өө, ана хоол хийсэн юм уу? Би бүр яг өлсөж өгч штэ. За. За. Миний ханаа. Хөөе, ана. Миний хоол хаана? Йоо, нэг ганц аяа хоол ихээр л салгалаа ороод ирэх юм ямар ядаргаатай юм бэ? Мэ энийг хэд. Цадаар. Оо, шолом. Чүт юу? Тийс. Миний ярьж дүүдээ хоол унд хийж өгөөл дүүгээ халамжлаа л өстэй сайн их юм аа. Сайн сайн шүү. Харин нэр хоёлын энэ зүү ерөөсө тоглолт фестивал дээр үзсэнгүй шүү дээ. Хоёлаа хамт амин төгшмийн тоглолт үзье хүү. Үгүй, харин тэрний оронд хоёлаа гоё агаар салхинд гарангаа ууланд явж чадэр л татхүү. Юу ээ? Чи ч одоо өдөр болгон шон руу авирч иж ууддгүй юм уу? Үгүй, харин шон уул хоёр чи өөр шүү дээ. Би л их онцоор гэсэн шиг ийш тийшээ юман давирээ юман давирээ гэх юм. Би амин төгшмийн тоглолт үзмээр юм шүү дээ. Чи би л нэг хөгжим дуртай гэсэн шиг байн хөгжим хий агаар салхинд гарч ил та ганцуудаа. Хөөе, агаа ана. Цаан чин та хоёрын хоёулан гэж яриад байгаа зүйлүүд нэг дор багтсан. Mongolia Mountain Festival гээд 7 сарын 26, 27, 28 болох чинь. Агаадаа мэрэгжлийн уулзтаас нь зөвлөгөө аваад зөрүүлтийн багаж хэрэгсэлтэй нь уул руу навирч. Ана та амьд хөгжмийн хамтлагаас сонсч очоод тэнд ч одоо зөндөө гоё хамтлагууд байгаа. A Sound, Niswanes, The Lemons гээд зөндөө гоё хамтлагууд бүгдээрээ гоё тэнд тоглож байгаа шүү дээ. Хаана болох яах юм дөө? Тэрэлжид болно агаа. Намайг тийш нь заавал дагуулж яваарэ. Хөөе, ана болно сте. Тэр тийм миний дүү. Ганц дүүгээ авч явахгүй л өөр хэнийг авч явах юм те яриа. Тэгэл та дүүр гурлаа хамт явчих. Өө, ана та айж гээд байгаа юм би. Хамт явъя л та. Гэрт тог тасарсан, би айгаад байна. Үгүй, чамаар яадын. Хүн гарах болохоор л хамт явъя, хамт явъя. Гэртээ үлдэхгүй чи. Хайцсан жирэн чамд ямар амаатай юм. Би айгаад байна. Хүснээс найдын ир юм бэ чич. Битэ маялаа дээ. Гэртээ үлдэх мэдүү. Та тэгээд үүрээр орж ирдэг үсттэй удахгүй гэчээд. Үүрээдээ уулзж байгаа юм чи үүрээр орж ирэхгүй яа дээ. Тэний юм ааши. За гоё юм уу? Гая нагаа. Харти. Машинд очиж сууж би нэг дүүтэйгээ юм яриад. Цайлаа очиж сууж. Үгүй, хоёлаа юм ярих гэдэг шүү дээ. Яасан яана? Чи одоо үлд заяа. Өө, ана та намайг авч явна гэж эцтэй. Яах лээрэ чамайг авч явд юм бэ? Бит хоёр чиний мэдгүй хийх юм бэ заяа. Чухал юм бэ. Үгүй, би хамт явна. Чүмүү одоо бичээд ороод байгаа руу. Шарсан дахиа минь ээ. Зодуулах юм уу? Та нөгөө гоё харьцаадсан яасан юм? Тэр чинь зүгээр жүжиг хийсэн за. Би удахгүй энэ залуутай ч гэсэн яг ингэж ирсэн заяа. Цаг нь болоогүй энэ за. Ойлгосон уу? Хүн жүжиж ядж байхад бити гай болоод бай мэдүү. За. Гэртээ үлд за. За, байж байгаа нэ. Байна уу? Оо, агаа бидэнд хэлсэн штэ, манай их ч ийм л хүн байхгүй юу? За, баяртай, би орлоо. Чи хинтээ ярьч уу? Сая юу? Хинтээ ярьсан. Танаа найзлуутай. Чарлаа.